Тэгээ ингээд сайн бацхан хүндэд үзэгчтэй. Тэгээд өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ юу хийх гэж байна бэ гэхлээр өнөөдрийн бичлэгээр та бүхэндээ та бүхний үнэхээр бас тий дуртай сериал болох Minecraft-ийн Survival episode-уудыг өнөөдөр хэдүүлээ хөгжүүлэх гээд Venek болон Promant-тай хамт тоглох гэж байна. За тэгээд Promant-тай ярих гэсэн чинь манай Promant болохоор микрофоны асуудалтайгаа Promant-ыг ярихлаар нөө нэг бит хоёрын хоолой цууратаад тэгээ ерхэд бол их заваарсан юм болоод байна л да. Ямар ч үс Венек бит хоёр маань яриад Проман одоо дараагийн вшэ нөгөө маргаашнаас бол ерхэд микрофоныхаа асуудлыг шийдчих хаа гэж бодож байна. Тэгээд за Венек яриарэ. За за ингээ Венек мэн бол ярьж байгаа. За нэш яв. Энэс юу вэ? Энэс алгалы. Жага хоол газар бид нар сайн ингээд сайн байцгаа нөгөө гэнэ. Тэгээд Проман бол 4-4 эпизодоос бол юу яах вэ? Микрофоны асуудлыг шийдэх бах. За за одоо шууд эхлэе дөө. Тэгээд би ийм зүүн юм шейдертэй тоглож байгаа. Тэгээд би энэ survival-ыг тав хүнд өндөө авах. Би бол энэ Minecraft-ыг бол өндөө дуусгана. Би ерөөсөө тийм Minecraft-ыг дуусгачихсан удаа бол байхгүй. Wallend Hearts Great War-ы хажуугаар Minecraft episode оруулж байгаа дуучлаараа. Гэтэ орчис Wallend Hearts би угаасаа дуусгах нэг болсон байгаа. Тэ тоо жоох юм яриа биш ээ. Венек жоох юм яриа. Жоох юм ярилтаач яа. Аа юу ярих вэ? Юу ярих? Энэ мөр дахиад гал. Тэ би ерөөсө шейдертэй тоглож үзээгүй. Шейдер оруулчихж ирсэн гой болчихсон. Зүгээр нэ амьдрал ажирсан гэдэг шиг л юм болчиход байна л та. Энэ хин крафтинг тейбл хийчихсэн бэ? Би. За тэгээд Проманыг Проман өөрөө асуудалтайгаа ушраас ярьсангүй шүү үзэгчтэй. Тэгээд ямаргүй байна. Дараагийн эпизодоос PKMJ-л маань орж ирэх шээ. Дөрөвдүгээр эпизодоос PKMJ-л маань орж ирэх байх. Яг энэ өстө бид нар сая өстө бүр боо юм болж иж нэг юм яла. Өстө амар боо юм болж иж л. Оо, thanks my man. Ат променад бид хоёрын яриаг бол сонсож байгаа. Гэтэ өөрөө бол ярихгүй. Зүгээр бид хоёрыг яриаг сонсоод тоглож байгаа гэсэн үг ээ. Тэгээ энэ эпизодудаа бол ерөөдөө бол өөд тахгүй. Ер нь тийм л хий гэж бодож байгаа. Болох нь үгүй. Минек мэн өөрөө надаас олон survival тоглоё гэж олон жил гуйсан байгаа ч гэсэн. Одоодлаа. Ер нь бол нэг дараа нэг хөөс. Ярти ер нь survival тоглоё гэл хэлээдсэн. Тэгээд хамт олон хүмүүстэй тоглоё гэдэг. Тэгээд тоглож байна. Ой. Заниш. Ийш энд байшин гоох. Энэ ч гоё газар шүү дээ. Ийш ой. Оо, лаш руу хоёр. Оо. Ээ, төрчихсэн шүү. Ээ. Очиж чөө. А XYZ нь болохоор За тэгээд үзэгчтэй ямар ч байсан бид нар бие бинийгээ олохгүй төөрчлөө. Тоор хаана байгаа юм бэ өөй? Ачин. Бараг ачин. Ой, Венек тэнд дэж төй. Зүүн баруун тийш аваад бид хоёр дээр очилоо нэш. Наана зогсоч, наана зогсоч. Бид хоёрыг харчлаа. Хорон минь түүхэн бахи. Дөрө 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 дөрө. Яа, би бүр яг энэ бүр хоолны асуудалтай амар байна. 4 3.5 юм явчлаа. Хөө энд байшингаа барь, энд хөө энэ гой газар шүү. Ух цаатах руу чи өстө. Пү энд тест хойно өстө хогоор байна. Уу энэ морь хара энэ яач вэ энэ морь? Над дээр өстө морь амар лагтаж харагдана. Хөл толгоон л харагдаад байна. Ард нь болноос хоёр
А, ой, махалж идэе яа нөө. Энд доош юм чулуу барайт би байж. Би энэ фурнес хийгээ. Ача. А тэгэд өвзөгчтэй ямар ч хэсэг хэдүүлээ ингээд өнөөдрөөс эхлэн Minecraft-ыг тоглож хөгжүүлж дуусгах нь байна. Дараагийн эпизодос BKMJL нэмэгдэн тэгээд дөрүүлээл тоглох бах та. За за одоо ингээд болно. Crafting table хийчихье. Axe ч нөгөө нэг Axe нь энэ тоглоом хамгийн хүчтэй төсөв болсон. Ой, энэ од яагаад байна? Миний бүр Minecraft бүр гажигдаад байна. Энэ event tower enter одоо яагаад байна? За ээ чи би юу нэгтэй. Тэгэхгүй болно сонь сонь харагдаад байна. Аа за одоо гоё болцоо. Оо одоо энэ сайхан морь зэрэг болох ой штий. За. За өцгчтэй. За одоо би нэ furnace Оо таньч хүрэл тээц. Тэгэл олоолаа болохоор гоё юм дөө хурдан өгчөөд. Аа. Проман өнөө харамсалтай орч чадаагүй. Хоёр гаранда энэ Minecraft бүр амар голччээ. Хоёр нөгөө гаранда махацхаа бариад идэлээ. Дахиад нэг мах өгчгүй. Дахиад нэг мах өгч. Би махалаа тэр юм. Оо, энэ чи хин айр олцсон юм ямар амар юм бэ танаш чи ой. Би сайн байна. Ямар амар юм бэ ой. За тус тустай гэр барих юм уу нэг гэрт орох юм уу? Тэгээ нэг гэрт орё. За зүт тэгээ. Тэгээ дараагийн төлөөс хаан аргамаго болоод нэтер биш апсиди болоод бид нар л одоо ороо ичихсэн. Венекмент одоо бидрийг одоо хамгийн их өднө. Би голдон онд нүггүй. Би голдон онд нүггүй. Ой, болсооч. Би голдон онд. За за за. За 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 тэгээд ямар ч хэлсэн юм тийм их үгүй байна. А? Тэр хар модноос авлаа шүү. Хар модор байшингаа өрхө. Хар мод тэг зүр нэг окуд дээр ч гэсэн байж болно дөө. Хар мод тэр окуд дээр хоёулаа гарч мэрчихгүй. Би ч гэсэнтэй. Өвнөв дүр гол мол байна уу? Голны юм уу? Бара бара байна уу? Байна уу? Гол байж л таар. Байна аа. Гол байгаах уу? Тэндээс заагас магаас барьчих нь шүү. Би жоохон чулуу хатхыг нэ за. Би энэ дэрс нүүр савч. Нүүр савч. Мэрх 64 хүрчих юм байна уу? За за би байшингаа барья дөө. Зат. Жаа тавхныг өрөөрэй. За тэгээ ер нь ойртын Minecraft-ийн survival-ыг би ер нь юм жинхэнэ Minecraft-ийн survival өөрөө хийсэн дээр нь бол барьж байгаагүй л дээ тоглож байгаагүй л дээ тэгээд маш надад ч гэсэндээ гоё байна. Shader Maker-тэй тоглох бол сүнэ. Харин ингээ яг ганцаараа ингээ survival тоглох амар үү. Олоолаа тоглох юм. Тэ. За. Хоёр дахь нэг гоё дизайн интертэй байшин барина. За проман би маргааш асуудлаа шийдчих хоо гинэ. За за за. Проман тэгээ асуудлаа шийдчих юм бол хамт ярэ тоглох байх үзвчтэй. Жон томхон байшин барина те. Тэгэхээр чин энүүгээр ингэж гоё болох уу? Minecraft дээр монгол хэлтэй болсон байж шээ. Монгол хэл байдаг юм биш. Хэлний хүнд. Тийм үү? Ээ амар дуу явж шүү. Үнэн амар дуу явах ёо. Ямар дуу? Үгүй дүн гэх нэг юм дуу. Дуу явах яах вэ?
Эмэр айгаад энэ би ганцаараа. Хоёр хурд ирээчтэй. За, одоо ингэчээд эхний дизайн нь бол ингэж харагдана гэж бодоод ингэвэр чи. Чи нөө нэг фантамгийн сонссноо фантам. Ноо нэг YouTube. Гуа. Нэг моб ээ. Тэр ингэ нөө нэг 3 шин унтахгүй явчихаар байна шүү дээ. За. Шин ингэ гараад ирдэг юм бол. Аа. 3 шин унтахгүй бол. Тэгээ олон л агарч ирэнгүүт. Яг гоо виллеж болох юм шүү дээ. Юу ч эхлэх өчөж. Мэрэш. Харид ээ. Аа шууд сэдэв үрч. Тэр моб энэ тэр виллеж. Виллеж ч бас нэг хөөрхөн моб шүү дээ. За одоо ингээд ийшээгээ барьд ордоо нэг юм шатвар шүү дээ. Энэ дээшээгээ барьдаг шат ич. Ингээд Roman жоохон stone өгөхгүй зин байшин гарах гэдэг. Roman. Stone yeah ma Roman. Оо 64 гоё гоё. За, гэтээ нэг би шат болгоно. Өнтөхөнд юу байгаа болох вэ? Аа, тэгээд одоо баг PKMJ-л тэгээ ороод өөр хүн ахгүй ах шүү тэгээ баг. Битээ би орё гэж хүчээрээ. Би тэгээд өчтөр орой зар утсан тэгээ. Тэр хүмүүс нь орсон байгаа. Жар. Жар бичээд тэрэнд нь сумс орсон байгаа. Тийм учраас гомдол мод байхгүйх гэж байна. Энэ ч бол зар энтрийн арыг хараагүй те. Гэтэл угаасаа энэ навгаас над тоглоё гэсэн л те. Энэ угаасаа анхны санааг нь гаргасан. Хэт тийш биш. 64 мод, 63 нүрс. Оо, хөчөх. Би байшингаа яваад. Би байшингаа барьа шүү. Ишээ гоош. Шат барина ишээ. Оо, ийм мод юм уу? За, чи надаа өгөө. Цагаан ууд ах уу? Ууд аа? Аа, мод. Авьяа. Эц хэрэг болно шүү. Цагаан нөгөө юу хул хус гэдэг үг лээ тэр чи ааха тэр зүгтэн тэр араа тэнд байгаа биш тэр мөөг өргцөн байна оо би авц би байгаа би байгаа надад байгаа за нууни За одоо би бол одоо ингээ байшингаа барих байгаа. Одоо миний өгсөн модоор байшингаа барих байгаа. Хөөе, чи. Аа, хотлоо өнгөрж байгаа шүү наши. Юу гэсэн үг? Маш хотлоо өнгөрж байгаа шүү зүгчтэй. Наа чи ер нь бол их надад өнгөрдөн шүү дээ Minecraft аа, сайн байгаа. Оосаасан шүү. Тэгвэл би ч юм байна. Одооч цатч яд заасан л та. Гэхдээ өөрөө олч мэдсэн бай. Тэ. Ер нь л нэг чухал чухал нөгөө бовшн энтер гэл тийм их өвнүүдийг бол нэг мэн зааж өгсөн байдий. Би бол тэгээд цаашаа бол өөрөө сурсан дөө. Бүр дөрөн ам бүлтэрэгээ заасан. Оо, наатга ихээс нь битий салгараа. Муу яршуу. Нүгэл. Их үргүү алж гин үү? Мань их үргүү алж гин. Сайн зүгээр дөрөлөнг их ядчихлаа. Промен мэдгүй юу өгөөд байгаа бэ, промен.
Төөрчлөө. Оо. Ахаа нява. Тэ би X хэрэг зэрэгт хэлээ заяа. Хэлэхээс. Төөрчлөө гэж. Яг очиж байгаа гэдэгтэй хэлэхгүй бол. За одоо ингэж. За. Арай олж шүү. Та ингээд дэшээ гараад. Парамын хурдан ирээрээ. Өвнөг чинь чанд энэ ок үдэн юм цагаа. Болсор. Овин. Алла би өнсөж хүлээ. Ороо тавир, ороо тавир. За ороо тавья. Хаан тах уу? Яа. Оо тэгж ингэч юм. Заалаа. За, тэгэхээр үзэгчтэй. Байн бай үзэгчтэй л гэдэг. Чанд юм боловсруулсан мод байхгүй гэс тээ. Байхгүй. Түүч. Промен окууд олж ирүүл зүгээр энэ да промен. Ирсэн дээрээ. Аштэн промено. А ингэч ингэч надад нэг сонио. Юу нэг зүгээр ингэч. Шри нүгүр ингэвч чи дээврий бол. Дээвэр ер нь бол орой эртхэн унтчихвал ингэж хэвчих юм байл шүү. Хорон би ирээрээ хурдлаа. Хоол чинь дууссан байгаа юм шиг юм. Оо. Minecraft нэрээ өн шинжлэхтэй гоё олчжээ үзэгчтэй. Ари тасархай. Өнөө гоё олч. Pocket Edition гэсэндээ айгүй гоё олцсон баа. Promen гэс ирээрээ. Ари олцсон шүү. Хойло одоо энд ингэ тэсхэн дээ. Арт про мэнэ хүлээхс. Арт. Оо энэ модыг аваагүй юм шүү дээ. Яа, шейдертэй болохоор улам харанхуй болчих юм аа нэрээ. Арт дэйдээ оо. Тэгжээч л гоё юу. Парами одоо аман гагаал явцсан байна хааши. Гүлэч чил зүгээр юм. Би энэ хоёр криптрийг хол. Яа. Дэлгэс. Аа наад агуулчи яах вэ? Одоо чиний амдрал чинь жоох. Хорд ирээ парами. Ээ. Ээ. Сервер жоох лагтаад байна үзвчтэй. Оо, энэ ч нэр юу аа гэж зүг шүү. Бүгднгээр нэг ч дүү. Зэ. Хором энийг эртэл. Зомби бай. Зомби намайг харчлаа. Ирж гин зомби. 17-аас. Цотом. Бараг. Ээ үтээ.
Зүгүр зүгүр зүгүр. Оо чи өглөө байл гэж чи юу? Асаас хоолд яв ой. Промен хурд ирээ чи бит хоёрыг хэцүүдлээ. Промен. Оо чум бас гадна. Гүн зомби чамаар урт амтай болчих юм. Үгүй чи. Элеватор эскалейтнийг наргал чи. Чингэлж байгаа зөхөхгүй бол нөө чи баг болчих. Яаж тэгэ зөхтэй? Үе би өглөө. Цохонгоотой шүү доош нэг сэлэнтэй юм уншиж байгаа. Тэрийг дөрөж байгаа зөхөл. Аа. Болоо. Одоо би тэр эскалейтнийг ин крипер. Үн чиний үнд ингээд хөсшгэд нүг доогороо яваад байдаг сэлэмч яадаг вэ? Доогороо яваад байдаг сэлэм бай. Тэ нүг ингээд яаж цохдөг? Оо би сүх өдрчлээ. Наа чи нүг олноор нь цохдөг байхгүй юу? Сүхээр нь газыг үн. Йе би өгцөө. Йе хүүдээ на X юу нэ? Онцоо ч юм. Яа тэгээ үзэгчтэй бид нар ямар ч ирсэн би ямар ч ирсэн өхөөд гэрлөөгөө очичглаа. Ямар ч ирсэн. Гэрлөөгөө орлоо. Оо миний айтэм хань нь уу? Харин дивэ. А чиний мэдээл айтэм чи энд байгаа. Энд ч ирсэн байгаа. За за за. Би энэ унч миний хамаг нөө вуд байхгүй болсон ч та зэ. What? Миний axe pickaxe энэ хайцсан бай. Оо миний энэ dark oak planks суу таанаг юм бай. Оо надад нэг өгчих хоол нэг юм байна уу? Энэ оо порог өгдөө. Хоол. Хоол, хоол, хоол. Үгүй ээ, түрүүний баахан загсайдсан бай. Харин тийм ээ, ер нь хайцсан юмнууд. Сайн сте өннө бүтлгүй өглөж болж байна гөр. Би хоолн дэвш. Проман акс ун акс өгч. Акс ун өгч. Би загсан дээ яваад. Ойн хоол молчтой. За зүгтээ би нэг мэн хоолнд явлаа. Энэ ара проманыг араа сайн ингээд юм гаргаа идчихэж байгаа байхгүй ба. Зомби нэм ах гинэ. Наад чи ч гэсэн уус. Тэ ажгараа. Одоо би чин энийг хийцэн. Тэр эпизод нэг маань одоо ингээд удахгүй дуусчихж байна аа үзэгчтэй тэгээд. Don't cry. Өвөр 70 тав. Нуур нуур. За, тэгэхээр энийг ингээ барьцсан юм чинь би нэг тийш нэг мод нь өвчөөд ирэхээс. Альби хэдэн замаг аваад чи замаг. Оо чүл заас хэдэн завс вэ? 5 завс. За хурдан л авчраарай на загсаа. Thank you.
Хурдан л авчраарэ. Одоо 11 завс. Нэг яг уу. Наад өгч. Промен. Оо зү гой. Тони чинь гэж яагаад. Ашиг яг яг чичхгүй болоо. Аа гой. Ой ой, би нэг хурдан загсаа авчираа. Би бүр яг үлсэж хүлээ. Байтан хурдараа л яваа. Хоол нь ирлээ. Аа, хурдлаараа. Тэ өдөгчтэй ямар ч байсан 2-3 дугаар эпизод бол удахгүй. Тэгээд орох бах, магаш өдрөөс л орох бахаа. Хоол болоод эхэлсэн шүү. Ой, чонд нөө стон экс өнө. Юу нэ стон төм байна уу? Стон төм байв, стон эксийг өгчөч. За. Баярлаа. Окей. За, дэвтэрээ. За үнтэй. Я. За одоо мод цуглуулъя. Мэшлийн нэг нь үний компьютерээс 6 гүгөөд нэг юм ганц мод. Өч чи гэртээ очиж. Одоо май май май. 6 6 Ахан 6 компьютер. Махгүй юм мод ахгүй юм. Бат. Өч. Сайтын ухацсанаас нас ч ухацчлаа. Тэгээр промо сайн даа түр. Гэтэ бити холдоорой промэн. Харин тий. Тэр чамаг холдноос өсөж унт чадахгүй тэгээл юм балан юм болсон штэ. Гэ. Ат итгэ итгэ. Кис. Заалууд шүүгээр их. Yeah.
гэсэн. Йоо. Үнэн юм уу? Үнэн юм уу? Үнэн биш хоо хотлох уу? Йоо, йоо. Уу. Бараг шокнд орчих шиг. Гэртээ өнөө заадагч надтай амт гэж. Уу, ашгүй. Йоо, амт. Я хэ тоолонд явах уу те? Тэг. Promen Center хайлуулж байгаарэ. Шил болгочих. Тэгээд өнөөг юу? Нарийнхан шүлгээрээ. Хөхгүй болоо. Бүтэн шүлгтэйгээрээ. Тэг бүр. Зөвхөн шүлгээр 16. Яа, тэгшүү. Ээ, үрчдэг. Би 84 юу амьд байв. 84. Авара. О. Энэ ятнуудаа хуваагаад аваад барай юм барай. Нада. Унаата мод про мен. Э дуу явж шв энэ. Өнөө шатаж яаж хийдэг үлээ? Монтуурчин шатыг ямар байралтай хийдэг үлээ? Аа нөгөөний төгсөнцөд гурвалжин байралтай. Дүн коп байдаг шүү дээ. Тэрнийх нь талаар. Аа за болцсон. Аа завсаг бол зүгээр. Зөө шаталцсан. Роман шилээ ирсэн юм уу? Шилөгч шилөгч. Лас хөрнөс. Чингэж тэгэл анцуу. Ам проман энэ шилээд байж тийм ш татли. Ямар ч хэсэг эхний хэсэг дээрээ бол байшингаа бол бариад авлаа. Бүх хэсэг болгочих уу. Я манай байш эс тэ гой харагдаж байна.
27 цагаас. За одоо чи надад тоолоо болоо. На 2 3 хоноо хоолнд явахгүй мэн. Тэнцэл. Зайлу. Арай олж ин би нэг чадвал маргааш 80. А? Маргааш 80 мод 80 ширхэг комп. Зөө ингэж шүтчихье. Жаахан хоёрхан мод өгчөх үү? Хоёрхан мод. Аас бид нөө доорхо баг. Ой, тай тагилчих юм. Ой, энэ тэгэд эндээ ороод тавьчих энд. Эхэ. Энэ хүн болгох нь аюу гоё. Энэ ниснүүд төрсөн төрчихсэн байж тээ. За тэгээ одоо тэгээ хэдүүлээ энийг дуусгачаад эпизод нэг дуусгацгаа үзэгчдээ. Ой. Хоёрын нүн торч морч байхгүй ч. Торч за хийя. Торч. Сүү тэгээ хөдөллөө. Бат хоста ганц гоё юм шүү. Яг тавсаглана. Оо гоё харагдчихтий. Доор жахан тасаглалаа. Яс юу гэж чаа? Ой, гоё ээ. Аа чи хэдүүлээ одоо эпизодууд дуусчихна ш. Гараад тэр. Ой, дээд тасагарай. За дээд тасагтай. Энэ таазан дээр багш. Дээд таац гэдэг. Болхон дээр багш. Нара. Дэш ягшч. Оо наашаа уу наашаа. Зяа тэгээд энэ хүү бичлэгээ ингээд энэ хүү хүрээ дуусгая. Эпизод 1 маань ингээд энэ хүрээд ингээд дуусч байна. Тэгээд Promen болов Venectite-тэйгээ хамт аа ямар ч байсан байшингаа бариад дуусгацсан. Тэгээд би удахгүй одоо дараагийн эпизодөр байшингийнхаа дээврийг барья. Тэгээд би ерхэд агуу ирэлт явна гэж бодож байна да тэгээд. Эсвэл чи энэхүү эпизодыг үзсэн та бүхэндээ баярлалаа. Энэхүү бичлэгийг үзсэн бол эрхийн уруунд дээр дараад мөн доотлын subscribe гэсэн товчийг дараад хонхоо өдөгчүүлээрээ. Тэгээд дээш шаарсан эрхийн уруу. Тэгээд баяртай үзэгчтэй. Peace.